За сайн байна уу та бүхэн крипто үрс ярьж нэг нугаар бүгд бэлэн болсон байна. За ингээд ирж байна модон суужилтэй. Ашиг орлон өндөртэй. Одоо ирэш. За окей. За крипто юу вэ? За криптоор тун тайван доо ер нь байцлаа шүү. За ямар ч биткойн дээрсэн хэд хэд мэдээ уншсан тэр их саналтай байна гарч ирлээ. За арк инвестментийн хийсэн судалгаа багхгүй юу? Тэгэд эднийхээр бол ер нь биткойн биткойн юу жилийн дундаж өгөөч нь 44% байдаг шүү дээ. Тийм 44%. А яг цаа харцсан шүү дээ. Тэнгуут нэг крипто авах чинь нөгөө нэг одоо авах уу? Одоо өсөх чинь үү? Одоо яах чинь гэдэг шүү дээ. Ер нь бол энэ асуулт айгаа буруу асуулт гинэ. Аваад тэр удаан барих вэ гэдгийг бод гинэ. А одоо тэр удаан хөрөнгө оруулах чадах вэ гэдгийг л бодох юм байна шүү дээ. Тийм. Одоо тэгээд биткойныг 5 жил юм уу түүнээс тийш хаотл хийж байгаа хүмүүс бол бүгд тэр ашигтай байгаа. А тэгээд жилийн дундаж өгөөч нь дундчаар 44% байгаа. Тэгээд удаан барьж чадхал юм бол ер нь л ашигтай байх. Магдал өндөртэй гэсэн юм арк инвестмент хэлсэн байна. Тэгээд арк инвестмент хийсэн нэг тест нь болохоор хэрвээ одоо ингээд нийт одоо ингээд хөрөнгө оруулалтын байгууллага гэж зөндөө хэдэн тэрлийн долларлаар яригдах хэмжээний одоо хөрөнгө оруулагч компани ууч тийм. Нийт одоо энэ хөрөнгө оруулалтын 1% нь биткойн руу орлоо гэхэд нийт одоо дэлхийн хөрөнгө оруулалтын 1% нь биткойн руу орлоо гэхэд биткойны үн 120,000 доллар байх хэвээр. Аа би ингэж бодлоо. Одоо жишээ нь 5 жил дондчаар байна. 44% өгөөч тийм шүү дээ. Тэгэхээр 44% дондчаар. Тэгэхээр 69,000 таар авсан нөхөр маань гэдэг 44% өгөөч 5 жил дотор хүртэл юм байна тийм. 5 жил барьцсны дараа ер нь бол өгөөч. Тэгэхээр 69,000 таар 44% өгөөч нэхэхэр бараг 120 гараад ичих юм шүү. Аа тийм шүү. Тийм энэ чинь дондчлаа. Тэгмээ зарим жилчлаа, зарим жил дондчлаа байгаа шүү дээ. Ер нь дондч 44%. Ер нь урт хугацаанда барьсан бол хажижил аа тийм. За нөгөөт нь болонгот 1% хийхэд 120 мянга болж байгаа. Хэрэв энэ мөнгөний 4.8% нь биткойн л олоо гэхэд нэг шиг биткойн нь 550 мянган доллар байх хэвээр. За 10.4% нь орлоо гэхэд нэг биткойн нь 2.3 сая доллар болно гэдэг судалгаа гаргасан байна. Жохон фомор болохоор гэхдээ сонирхолтой өнцөг байлээ. 1% хэл одоо хэдэн жилд бол инафлт юм бэ те? А тийм үүт энэ дээр энтэй төстэй одоо комент хийжсэн хүн гэвэл одоо нөгөө нэг Bridgewater Association гэдэг Э одоо үсэн боловч Ray Dalio гэдэг нэг одоо алдартай хүн оролцож байгаа. Аа principles гэдэг номоороос хүмүүс нэлээд сайн мэдэх баг. За энэ хүн бол ер нь хөрөнгө оруулалтын сангууд вакцины 1-2% биткойн нөхөн бол ер нь оруулах нь бол ер нь одоо ингээд тун дэжгүй allocation боё одоо ингээд хуваарлан зөвшөө гэж гэсэн утгатай юм ирсэн байлээ. За тэгээд JP Morgan-ийн бас хөрөнгө оруулалтын стратегч гэдэг хүн жилийн өмнө ер нь бол хөвөмж бай байгуулж байна. 1% бас ингэ крипто тэрдээ биткойн л оролбол зүгээр баха. Багцхан 1%-аар биткойн аваарай гэдэг зүйлийг бас ярьж ирсэн юм байна. За тэгээд одоо манайх яасан бахна. 100% бүх юм оруулаа шээ. 1% гэдэг ачаал тэрийг 100% ойлгоо шээ. 100% оруулаад 5 жил өрөлдөх таштай байх магадлалтай юм байна. Луу жил хамаагүй бас аашлах юм бол данс шатгаа л тэгээд. За тэгээд нөгөө юу асан? Одоо болох хамгийн том ивент бол ер нь бол halving гэж үздэг байгаа. За 4 сарын 18-аас 20-ны хооронд болох болов уу гэсэн таамагтай байгаа. Ер нь бол 4 сарын 8-аас 22-ны хугацаанд хооронд болно гэдэг ерөөхд таамагтай байгаа. А тэгээд 210 блок явах тутамд нэг одоо halving болдог. А тэр нэг ойролцоо 4 орчим жил байгаа. Одоо 840 мянга блок дээр halving болно. Тэгэхээр майн хийж байгаа хүмүүсийн тоо маш их болгосон. Halving-ийн жил ярах боломжтой гэсэн үг үү? Гүйл тээ. Аа нөгөө difficulty төсөөр явчихна л та. За тэгээд юу хасаа? Аа одоо бол нэг 11,000 гаруй блок үлдчихэд байгаа юм билэ. Тэгээд энэ дээр яг юу болох вэ гэдэг ихлээр. За энэ бол угаасаа тодорхой ивент ээ. За энэ ивент дээр бол угаасаа хүмүүс бол яг ингэ нэг sell the news гэдэг шиг sell the news гэдэг зүйл болноо буюу ер нь бол энэ дээр одоо ингэ уулт орж ирнэ гэдэг хүлээлттэй байгаа юм билэ. За энийг болонгот decent trader гэдэг залуу хэлсэн байлаа. За өөр хүн үзэж байгаагаар бол одоо нэг 30 хоногийн хугацаанд биткойн бол correction буюу одоо юм уналтын хөдөлгөөтэй байна. Тэгээ хаалган төгсөн хугацаанд одоо сарын дараа гэсэн үг шүү дээ. Тийм одоо хаалгангаас нэг сарын өмнө хугацаанд эхлэн former ч эхлэх жоохгүй former demand орж ирнэ. Өсөлтүүд орж ирнэ. Тэгээд sell the news гэдэг event болно гэдэг. Тэгээ хаалгангийн өмнөх all time high-д бараг сайн хүрсэн байж магадгүй гэдэг зүйл яригдсан. Биш хаалгангийн өмнөх тий high-д хүрсэн баг магадтай гэдэг зүйл ярьж байгаа юм л. Одоо чи хэдүүлгийн orange шиг л юу шүү дээ. Терми мэрж шүү дээ. Мэрж болно яа л ингээл бүү мэдээ олоод шүү дээ. Одоо ингээл тэтэстэй энэ бүхэн чи ингээд амар юм болно гэж явж байгаад яг мэрж өссөн чинь хааштай өсөд байгаа юм байхгүй. Ирэхэд харшарч аад нэлээ уналтай болгоо. Дараа нь өссөн шүү дээ. Дараа нь өссөн л дээ. Тэнгууд халвинг босны дараа нэг 220-аас 240 өдрийн дараа ингээд all time high хүрчихсэн юм байна л да. Тэгэхээр халвинг гараа жоохон унаад
Тэгээд алстаа болсноо гэсэн дүнэлтээ шүү дээ. Тийм, all time high бол ер нь дараагийн 200-240 өдрийн буюу одоо оны энэ оны сүүл мөлөөр нөхөр all time high бол тийм өсөлт очих байхаа гэдэг зүйл хэлж байгаа юм байна. За тэгээд энэ юу Америкийн одоо Америк хөлбөмбөгийн супер боол болно. 23 онд яванд крипто юу уцуурчлаа гараагүй яг бол 23 онд ч олон юу компани дампуурсан. А тэгээ 22 оны реклам бол бүр ингээд all time meme болж үлдсэн байгаа. Би лайрыг нөгөө би крипто сонсох байхгүй байх гэдэг зүг бол таарсан тий. Тэгмүүт 24 онд одоо энэ одоогийн супер бас крипто ханд бол гарахгүй гэдэг зүйл яригдчихж байгаа юм байна. За тэгээд Elsevier одоо нөгөө нэг биткойныг мөнгө хөлнөс шүрсэн ганц улсын ерхэлж байна. Дахин сонгогдсон байгаа. MicroStrategy Strategy гэх компани 37 сая долллараар нэмээд биткойн боёо одоо 850 шиг биткойн авдгаар авсан байна. За эдгээр бол нэг шинэ мэдээ биш болчлаа тий. За ETF-ийн volume-ийг арилж байгаа нь сайжирсан. Volume-ийг сайжирсан байлаа. 1 биллион доллар таасан байлээ. BlackRock-ийн дагаараа бараг 1000 гаруй биткойн авсан гэдэг. Дуугарсан багш. Энэ дээр бас сонирхолтой үзэлт гарч ирсэн. Нэгдүгээр сарын шинэ сонирхолтой тий. Одоо 1-р сарын топ ETF-ийн одоо орсон мөнгө урсгалаараа топ 10-д нь болонгууд BlackRock болон Fidelity-ийн одоо IBF BTC гэсэн хоёр ETF орж ирсэн байлаа. Тэгэхээр Bitcoin-ийн spot ETF бас нэлээд мөнгө орж байгааг 1-р сарын тэр дата бол харуулчих шиг байна. За өөр нэг гоё сонирхолтой мэдээ юу байсан бэ гэдэг нь Ethereum Name Service гэдэг одоо coin-ч байгаа одоо энэ нэг төсөл байгаа. Эднийх болонгууд MetaMask-ийн нөгөө нэг wallet тайга өгөөч юм гот тоо хэсэг хэлсэн 1000 рубль тайгаад гэжтэй. Энийг зүгээр шууд user name шууд тийм. Нэрээ өгвөл Tom's skills-ийг хийд чим шууд болгочих болдог. За тийм гот энэ юунаас гаралтай вэ гэхэл одоо бидний ордог website одоо google.com гэж ордог штэй. Чи өөр сайт ордог штэй. Яа тийм штэй. Ямар hub билээ? Gamers hub. Education hub. Аа тийм. Git hub. Education hub гэдэг юм байна. Git hub гэж байгаа. Git hub л ордог. За тийм гот одоо 102 цаг нэгний зураг тоглож байсан хүмүүс аягүй сайн мэдэх багт. Сервер авахта 102 цаг цэг гэж авдаг шүү дээ. Тийм тэрнтэй адилхан. Яг google.com-ийн артал яг өмнө л их тийм IP байсан. За тэрийг ийм text-ээр google.com болгож байгаа зүйл нь одоо ингээм domain name service байгаа. За тэрийг хийдэг GoDaddy-ийн компани. За Ethereum name service хоёр хамтарч ажиллахаар болсон. За ингэснээр болонгот магадгүй одоо юу гэдгийг google.com гээд шууд team хаяглуу одоо Ethereum шилжүүлэхэд Google-ийн web wallet руу ордог. Манайх нөгөө нэг Ethereum name service-ийг гарч ирэхэд энэ угаасаа domain name шиг болно гэдэг хаан банк цэг ийт мэд гэсэн агуулгыг авсан байсан шүү дээ. Гэхдээ хаан банк одоо сонирхоо. Тийм, тийм гот угаасаа сонирхогч болчихлоо л да. Хаан банк .com гэдэг угаасаа Ethereum юм уу, coin шилжүүлэн гот хаан банкны wallet-д орох боломжтой болж эхэлж байгаа юм байна. Nice. За тэгээд энэ дээр Ethereum name service болон гот одоо Ethereum-ийн layer 2-тай хошиж ажилтгуул юм байна л да. Энэ ажилтгуу. Энийг одоо ингээд хоших талаас нь нэлээд судалгаа хийж байгаа. Магадгүй өөртөө layer 2 төслийг хэрэгжүүлж магадгүй гэдэг зүйлийг одоо гүйцэтгэх захирал Corey энэ нэр нь уучлаарай хэвчээ. Одоо Corey гэж залгамжсан ирсэн билээ. За тэгээд Ethereum маань бас гол өсөлтөд бас Solana 5 цаг унтарлаа. Solana бол угаасаа унтардаг. Хүн бас амрах хэрэгтэй. Тэ? Түүнтэй адилхан бас тэ. Solana ч амрах хэрэгтэй. Уус сагта 7-8 удаа унтарч ирсэн. Түүх мэдэн дээ. Тэ. Тэгтээ Solana-гийн одоо ингээд total value locked буюу Solana-тай нийтдээ 1.6 тэрбум долларын одоо ингээд хөрөнгө хэрэглэж байгаа юм байна лээ. Энэ бол нэлээд бас өндөр үзүүлэлт байгаа. Тэгээ тийм ч учраас энэ бол аягүй сайн буцаж үнэ одоо 100 доллар тийшээ барьж чадчихсан юм шиг байна. Юу нэг Solana яг тэр сервер нь унтарлаа гэдэг талбарт энэ жоохон дамп явсан. Тэгтээ тэрийг давсан юм жийл нэлээд өндөр өслөс. Тэгэхээр нэлээд хүмүүс Solana хямдхан багт нь бол авах сонирхол бас байна гэж харагдаад байна. За, TVL нь нэг төд нэгснээс одоо Eigen Layer гэдэг төслийн бас харагдаж байгаа криптогийн мөнгөнд бас нэг төрөм болж төрсэн байна. За энийг бол яг өнгөрсөн жил бас нэг хийжсэн. Eigen Layer нь болонгууд стейк хийсэн Ethereum ээ дахиж стейк хийгээд өгөөж авах боломжтой нэг тийм платформ байна. За эднийх бол Ethereum ч юм уу одоо ер нь өөр төрлийн бага coin-ийг стейк хийсэн хүмүүст airdrop бүх магадaltaй гэдээ олон хүмүүс бас coin-ийг стейк хийж байгаа. За ингээд нэг төрөм хүрсэн шалтгаан нь юу вэ гэхээр одоо нөгөө нэг таазын чөлөөлсөн гэх юм уу? Одоо тэтэй тэмэл стейклэгдэж болно гэдэг хязгаар байсан бол хязгаараа лимит хөдөлсөн хэдэн стейк хийж байгаа юм да. Энтэй хөдөлтэйгээр бас илүү одоо crypto юм урсгал орж ирээд нийтэр бүм болсон байна. За тэгэхээр Eigen Layer бол угаасаа хин илүү стейк хийж байгаа нь илүү өндөр эж бах бах гэж бодсон учраас энэ дээр нэг төдийлөн энэ эж бах дээр бас их дээр юм ч юм уу coin стейклэгүү байгаа. Гэхдээ хэрэв тас нарч байвал Eigen Layer-ийг сонирхож үзээрэй. Энэ оны одоо трендслүүдийн нэгт ч бас restaking гэдэг одоо платформд орсон байгаа явж байгаа юм биш үү.
Ер нь одоо юм их airdrop маань launch бизнес авч байгаа ч юм дээр хэмжээний asset-тэй хүмүүс маань илүү хадгалаад илүү их авдаг тиймээс яг баг хэмжээгээр нэг 2 3 бие юм би хадгалаад одоо сошиал хэд байнастаа дахиад нэг шинэ launch болгочихлоо тийм Pixel тиймээс одоо нэг 7 8 20 30 BNB байсан ч гэсэн тухайн шинэ төслөөс бол нэг төдийлэн анх дараа хийв авч чадахгүй гэдэг юм ачаасан. Яг launch бол яг хинт зориулалт таваа гэхэд урт хугацаанд BNB хадгалдаг, хаол хийдэг. Тэр хүмүүсээ зөв хадгалж байгааг оронд хадгалж байгаагийн хажуугаар ямар airdrop үү гэсэн боломжтой гэдэг байдлаар явж байгаа юм бодож шаардаг. Тэрнээс яг манайхаа нөгөө 1 2 хоногийн өмнө байна. Бахан BNB авч хадгалцдаг. Төдийлэн санаанд нь одоо нийцхүү хэмжээний биш тийм хөкөний хож бас тэгэл ундаа үлдээд гэдэг юм аа. Тийм, ер нь бол яг тэр өндөр ашиг хийе гэдэг бодох юм бол launch pool дээр launch pad дээр гаргах гэхээс нь өмнө airdrop-ыг хийх хэрэгтэй болтой байх. Одоо энэ pixel гэдэг төслийн airdrop-д оролцох зааврыг бол манай Telegram дээр бас аль дээр гэдэг нь цааш ер нь бол орцсон байсан. Тэрнийх бол 4 сая төлсөн. Тоглоом тоглож байгаа оноо цуглуулах байсан. Тэгээ тэрийг тэр цуглуулсан оноогоо нэг coin болох байсан. За одоо ямар ч гэсэн launch pool-д орохоор болчлоо. Тоглосон хүмүүсээ бол баяр хүргэе. За тэгээ Binance маань Monero гэдэг төслийг бас delist хийж байгаа. 2 сарын 20-ноор ерөнхийдөө юм ингээд гүйлгээ нууцлах болох боломжтой coin-уудыг одоо ер нь битлистлэрэй гэдэг тийм тулалт л орж ирсэн л байна л та. Тэгээд Monero гэдэг төсөл бас Binance-аас delist хийж байгаа толботгой маш хүчтэй юмсан багаа. За одоо тэгээд цааш олон олон airdrop-ийн мэдээллүүдийг оруулах болно. Тэгээд ер нь airdrop-ийн мэдээллийг таам ерхдөө Telegram дээр айгу аминчхан тэний 1000 гон дотор өгөөд байгаа. Та бүхэн Telegram-аар байгаа бол Telegram-аар таам мэдээтэй. Ах маа та. Сэтгэл шинж нэлээ амар байдаг шүү дээ. Тийм шүү дээ. Тэр чинь одоо ингэж миний шүү дээ. Аа, ертэнц бүртэнс юу чинь тийм. За, окей, мэдээ ингэж дууссан тийм. Тийм, за, мэдээ ингэж дуусчихин. Тэгээд хэрвээ та крипто шинээр сонгож байгаа бол Binance болон Bybit гэсэн бижүүдийг сонгож ашиглаарай. За, Binance-ийн бидний линкээр та өөрийнхөө шинэ хаягийг үүсгэснээр 20% хөнгөлт авах боломжтой аль жаны шимтгэлээсээ. За, тэгээд Forex альтаар бол Ski толгодороо над руу яриарай. Тийм. Forex дээр чек хийхэд December $30 бонус авч байгаа. За дээр нэг хоёр болцсон юм шүү. А тий $50 бонус нь сая нэг сар дууссан байлээ. Одоо бол яг $300 double дэж насын тэнэлж өгч байгаа юм байна. Ихэд бол December аваад авах юм бол мэдээлэлүүд нь байгаа. За мөн fund гэдэг нь бол MFT fund дээр байгаа. CV10 гэсэн код яшдах юм бол авахч байгаа дурын фанда 10 орчим хөдлөлөд авах боломжтой. За ингээд ерөөхдөө тэгнэ шилгээ авах болоо та. Тий, за ингээд technical analysis. За ингээд хамт маань сашин дээр сайхан шинжлэрээ. Дараа жил дээр бас том маань. Байн болохын төлөө. Юу ч бас байн болохын төлөө. За окей. За яваацхан. За бүгдэнд нь битүүний мэд төргий. За тэгэхээр өнөөдрийн маркетинг за шинжлэх ерөөхдөө за биткойн, за этериум, за тэгээд Dominance, BNB, за тэгээд өмнөх дугаарууд дээр нэлийн комментар бичигдсэн койнуудыг бол хэдийн ч ихсаа тавьсан байна. Тэгэхээр эдгээр альткойнуудаас нэлийн илүү шинжилгээ хийж бодож байна. За тэгээд арилжааны ямар оролтууд, боломжууд байна гэдэг талаар хэдүүлээ нэг жоохон ярилцаад явчи. За дээр нэг хоёр би нэг лонг арилжаа нээсэн. За тэр лонг арилжааг ямар баталгаа аваад яагаад нээсэн бэ гэдгээ бас дэлгэрэнгүй ярилцъя гэж бодлоо. За тэгэхээр хэдүүлээ бүр юу яа. Энэ лонгт яг Instagram дээр нэлээ олон асуулт ирсэн. Ерөнхийдөө Dove дээр нэлээ асуултууд ирсэн. За Dove-ыг ерөнхийдөө ингээд харуул хэдүүлээ. За энэ ерөнхийдөө ингээд downtrend үргэлжлэж байхад бол дандаа lower low буюу нам дандаа доошоогоо ханш унаад байсан. За хизээ Dove маань дээшээгээ эргэсэн бэ гэхээр. За энийг дээшээ сэтрэх үед Dove ерөнхийдөө дээшээ эвдрээд ерөнхийдөө л uptrend маягийн хөдөлгөөн бод энд ихний сигналыг бол ханша өгч ирсэн байна. За түүнээс хойш тийм үү дандаа ханш маань дэшигэ higher high хийж явсан байна. Дандаа higher high, higher high. За энд нэлээд өндөр high, энд нэлээд өндөр. Тэгэхээр энэ хэд бол үнэлтийн тренд өргөлж байгаа дандаа lower low хийж ирсэн бол за өсөлтийн тренд дээр дандаа higher high хийж байгаа. Тэгэхээр одоогийн өсөлт маань дахиад энэ higher high-ийг дахиад ийшээ ингээд ерхидээ ингээд яваад байвал аптренд бол ерхидээ дандаа дээшээгээ буюу доовоор бол ханш бол урт хугацаанда дээшээгээ байна гэсэн мэдээлэл бид төгсөж байна. За хизээ харин доо маань доошоо эвдэрч одоо энд харагч энэ дээшээгээ ясан дээр байж хагаад за энд дээр
За эндээс яг доошоо higher low-ыг доошоо хэвдээд шинэ lower low үүссэн цагт доошоо чиглэлийн trend өөрчлөж байгаа. За одоогийн байдлаар ханш маань бол доо бол хангалттай дээшээ байна. Тэгэхээр доовыг ерөнхийдөө бол ерөнхий зураглалаар нь харахгүй бол бүр баг цаг руу нь ороод хараад байвал ерөнхийдөө нэлээд толгой ирэх маягтай. Тэгэхээр бас нэлээд итгэхэд нэлээд хэцүү болчихдог. За энийг ингээд явчих тий. Жишээ нь одоо ингээд явж ятал энд өвтчихдэг. Тэгэхээр одоо энийг нэлээд доошо тренд өрсөлдгээд байна уу гэдэг байдлаар харах гэдэг. Тэгэхээр ерөнхийдөө бол нэлээд зум аут хийж хагаад нэлээд том цагаар нь ерөнхийдөө бол дэшиг хайр хай хайра хий яваад байгаа учраас дэшигээ доо байна гэж дүгнэл зүгээр хэрэг юм. Мэдээж яг нарийн яг цэврийн юм байна гэдэг нь туйлын хариулт бол мэдээж байхгүй. Тэгэхээр ихэд одоогийн байдлаар бол миний хувьд доо бол дэшигээ байгаа учраас ханшул стил дэшигээ явна гэсэн хүлээлттэй бол байна. За, биткойн дээр. За, хэдүүлээ нэг шорт арилжаа марилжаагээ тэрийгэ брейк ивэн цохиулаад нэг тиймэрхүү яг нэг барьсан свинг арилжаагуу 7 ноогт өнгөрч байгаа. За, энийг бол энэ 7 ноогт бол нээсэн. За, яагаад нээсэн бэ гэхээр за, ханш бол нэлийн том channel таар явж байгааг одоо бүгд мэдж байгаа тийм. Ихэд бол дээш нэг задарч ирсэн. Доошоос мөн нэг задарсан. За, доош задарлтан дээр нэлийн дэжиг шорт арилжаа нуттай байж байгаа. Ихэд бол анда брейк ивэн stop loss аваад явцсан. Тэгэхээр яг хөдөлгөөн ашиггүй ч гэсэн бас эрсдэл алдагдал байхгүй гэсэн. За, тэгэхээр за би энэ ботаныг үүгд бол ингэж зурцсан байсан. За, тэгээд эндээс дэшигээ өнцөө хөдөлгөн за окей. Энэ буцаад channel руугаа ороод ирж байгаа юм байна. Тэгэхээр буцаад channel руугаа ороод ирж байгаа учраас хамгийн ихний байж болох target юу вэ гэхээр энэ channel-ийн deadline одоо resistance буюу таз болж байгаа цэг рүү хүрх магадлалтай гэж дүгнсэн. За, тэгээд энэ дундчанаас нэлээм болсон. За, ихэд бол энэ гарч ирсэн одоо зүйлээ би өнцөө хөдөлгөн гэж үзэж байгаа. Тэгэхээр за, энийг хэдүүл өнцөө хөдөлгөн гэх юм бол энийг correction гэж үзвэл за, дахиад дараагийн өнцөө хөдөлгөн бол энд ороод ич магадгүй их гарч байгаа. Тэгэхээр энэ бол 48100 орчим руу баг өсөлтийн үл хөдлөх болов гэсэн бодолтой бол байна. За, дээр нь нөгөө нэг таа зулжсэн зэг маань дахиад дэш стертсэн. Тэгэхээр одоо хэдүүлэнд нь урд нь ол яха стрэд буцаад фейк аут орцсон хоёр чуудагийн тохиолдол байгаа. Тэгэхээр одоо миний хувьд дахиад нэг иймэрхүү crash хөдөлгөөн үүсээд bullish pattern цэвэрхэн үүсээд дэш стрэд байвал за одоо ол stop loss-ыг бол орсон цэтер буюу break even зоотсон байгаа. Тэгэхээр одоо ол break even-ыг за support resistance zone болоод байгаа цэгийн доор буюу ханшман дэш доошоо савсан ч гэсэн ийг ашигтай байж болохоор хэмжээний менежментиг бол хийгээд явчихна гэсэн үг. За, одоо харин за миний оролт бол ингээд за явж байгаа юм. За, окей. Одоо харин оролтгүй байгаа бол хаанаас ямар оролт хийх вэ гэсэн нэг тиймэрхүү бодолтой хүмүүс бол маш олон байгаа болов уу гэж бодлоо. За, дээр нь шигтэй хааш ингээд өсөд тахаар хүмүүс нэлээ. Яг одоо арилжаанд ормоо санагдаад байна гэдэг үгнээс нэлээ буурдаг. Жишээ нь одоо яг эндээс лонг арилжаанд орчих юм бол одоо ээж шуртаарч байна. Андуурч чи одоо ийм өсөлтийн дараа лонг арилжаанд орчихоор одоо ингээд харахаар нэлийн эрсэл өгөөж харьцаа маань айгүй утгагүй болчдөг. Айгүй их эрсэлүүлэн нэг бол ингээд 50-50% магадлалтай энэ илүү гэмбл маягтай. Ямар ч риск ревардын юу байхгүй менежмент байхгүй арилжаа олчихно. Тэгэхээр хэдүүлээ өсөлтийн хөдөлгөөн дээрээс нь юу үлэх вэ гэхээр за энд нэлийн дэж хөдөлгөх юм басна. За, зум хийгээд харах юм бол за, өсөлтөд үржлээ, жижигэн correction орлоо, өсөлтөд орлоо, жижигэн correction орлоо, өсөлтөд орлоо. За, энд бол харин жижигэн гоё. Дээш систем магадлалтай байтал нүүссэн, стерсэн. За, дахиад энэ дээр нэг жижигэн байтал нь. Баг цорын өрхөн бол дахиад бүр жижигэн гоё буудчтай над үсэд дээш стрэй явсан. За, ихэд бол иймэрхүү correction үлхэн дэх хүлээсэн дээр. Шин одоо энэ сайн нэлийн дажгүй хэдэн том дээш хандл гараад ирсэн. Одоо л эндээс нэг уналтын жижигэн correction үлхэн хүлээж байгаа. Айн хүлээлтийн хандараа бол яг оролтуудыг хиймээр байна гэх юм бол. За, батарын мэдээ жижигэн сэтрлээ. Батарын сэтрүүлэлт орно. За, батарын хаан доор аль stop loss-ыг тавьж өгöd. За, 1:3, 1:4, 5 ч гэх юм. Энэ маягаар жижигэн арилжаан тэгээд яваад байла. За, энэ бол жижигэн бас хөрх арилжаа байж болох. Жишээ нь одоо за, энд босон үйл явдал хэрвээ энд болох юм бол арилжааны оролт цэвэрхэн буулж батарын үүсэх юм бол ямар оролт их боломжтой байх вэ гэхээр за, батарын сэтрүүлээд орлоо. Батарын хаан доор stop loss
мэдээж алдаг хөлөөхгүйгээр ашигруу орно гэж байхгүй. Тэгэхээр энэ хоёр нь өөр ижил тэнцээд учраас хамгийн гол нэгдүгээр анхаарах зүйл бол 1% алдаж болно. 4-5 удаа стоплоо зогсон ч гэж болно. За чи нэгийн хэрцэг 5 арилж яадаг нөхөрөлөө гэхэд 4 стоплоо дараалж аваад нэг арилж амжилттай болоход бүх алдагдлаа нөхөд нэмэх нэг яштай гардаг боломжтой. Тэгэхээр яг энэ жижигхэн дүрмийг баримтлаад явах юм бол зүгээр гэсэн. Одоо заримдаа миний урд урдны дугаар дээр зөндөө бас буруу таамаг гаргасан байгаа. Би тэр болгон дээр эсвэл хүлээгээд алдагдлаа хүлээгээд гарч байгаа. Гэхдээ одоо сая миний одоо жишээ нь одоо би 3-4 стоплоо зэрэг зөвхөлдсөн байлаа ч гэсэн эндээсдээ шил лонг орсон арилж байгаа маань миний бүх алдагдлыг нөхөд дээр нь надад нэмээд ашигтай байх боломжтой байна. Энэ нөхцөлийг л хангах хэрэгтэй гэсэн. За биткойн үргэлж нэлээ удчлаа. За читер итерэнд нэг жижиг шорт ороод брейкэм шахсан. За яагаад брейкэм шахсан бэ гэхээр ерөөдөө нэлээ өндөр өсөлттэй үлгэнд орж иж байгаа учраас дээшийг нэлээ өсөлттэй үлгэн орж ирэх боломжтой юм гэсэн үгнээс. Итерэм юу бол хаасан. За итерэм дээр хөтөлөө нэг том сэрэнт дээр яваа даа тий. За энд юм батэн үсч байгаа болоо даа баг. За сэрэн дээр апдейт хийх юм бол ерхдөө Median Line бол маш том спортын цэг болохыг бол энд одоо ингээд тангалттай харлаа. Тэгэхээр одоо энэ энд хурж ирж байна. 0.5 буюу за дэшиг 0.5 түвшинд энэ дээрээ дундаг, энэ дээрээ дундаг, энэ дээрээ дундаг. За эндээс дэш хэсгэр дээдлийн parallel line хөтл шалгахад явцдаг. Тэгэхээр одоо бол Ethereum дээр нэлээ эгцэгтэй цэг ирж байна гэсэн үг. За анхаарах цэг гэвэл энд байна. Энэ нэлийн сонирхолтой бүс. За энэ сонирхолтой бүс. За магадгүй ханш энэ дээр rejection аваад үнэлтийн үлгэн орж магадгүй. За эсвэл эндээс сарж байгаа дээшээгээ сэтрэлтийн үлгэн орж ирэх юм бол үргэлжлээд ерөнхийдөө бол нэлийн buy үлгэн оржод дээшээгээ parallel line хөтлөх шалах боломжтой. Тэгэхээр энийг бол нэлийн ажиглана гэсэн. За би long арилжаатай байгаа учраас нэг айхтар шунахгүй байна. Тэгэхээр харж агаад тэгээ чи оролтын боломжууд юу вэ гэдэг тооцоолно. За тэгэхээр одоо энэ дээр ингээ харах юм бол за нэг иймэрхүү батарнаас үүсээд таазан дээр нь яг нөгөө Serene 05 төвшин бол ирж байгаа юм байна. За ингээд бол бас нэг ажиглах, нэг анхаарах зүйл гэх юм бол за хааш дэше явлаа. Correction хөдөлгөн орлоо. Өслөө. За жишээ нь одоо энэ бол яг юм үндсэн байдаг ном дээр байдаг хөдөлгөн. За харин Доншос зэрэгч байгаа батарин маань явж байгаад батариныхаа эсрэг чиглэлөөс сэтэрх юм бол харин нэлийн хүчтэй хөдөлгөн орж ирэх гэдэг хандлагатай байдаг. Тэгэхээр одоо энэ дээр бас иймэрхүү батарин буруу сэтэрх юм бол дээш нэлийн хүчтэй өсөлттэй хөдөлгөн буюу иймэрхүү өсөлтөөр ордог. Магадлалтай зөрхөд номоор л яг ингэж явал энэ бол доншос татдаг магадлалтай батарин байна аа. Унах магадлалтай байна аа. Буцаад спорт бүс буюу 2100 гэсэн төвшинлөө ирэх боломжтой байна гэсэн дүгэлтийг хийж болж байна. Тэгэхээр аль аль талдаа эсвэлтэй аль аль талдаа ашигтай байх боломжтой учраас илүү нөхцөлийг харж агаад шалгах зүйл дээр шалгаад алдагдлыг хүлээх үедээ хүлээгээд ашиг олох үедээ ашиг олж явна гэсэн. За, USDT dominance үед. За, энэ өсөлтөн дээр нэлээд бас саадаа болж магадгүй цэг дээр ирчээд байгаа. За, ингээ харах юм бол за энд нилэн том тааз болж исэн байна тий. За эндээс ус ингээд хариултад авч исэн байна. Энд сэтрээд pullback хөдөлгөөн дээр шал болсон. Дахиад өсөлтийн хөдөлгөөн гарч ирээд доош унахтаа энд support болж исэн. За энэ үтчлээ ингээд bearish тань доош сэтрээд дахиад bearish тань доош сэтрээд явахтаа энд том эсэргүүцлийн бус болж исэн. За одоо дахиад дээш өссөн. Буцаад дахиад нэг юм эсэргүүцлийн бус дээр одоо ирж байна гэсэн. За тэгтээ энэ маань өөрөө маш том хэмжээний bearishтэй нүүсцэн байгаа. За энэ pattern нь бол хэзээ нэгэн цагт доош сэтрэх нь ойлгомжтой. Тэгэхээр хэрвээ одоо доош сэтрэх юм бол за мэдээж өсөлттэй хөдөлгөөн бол үргэлжлээ сайхан явна. А харин эндээсээ support аваад дээшээ өсчих юм бол за буцаад ерөнхийдөө бол Bitcoin хэд бол жоохон үнэлтийн хөдөлгөөн буюу correction-ийн хөдөлгөөн бол орж ирэх боломжтой юм байна. За төрөний бас мэдэн дээр цохос дурдж ирсэн нэг трейдерийн гаргасан таамаг гэх юм бол за halving болтлол ерөнхийдөө бол баг хэмжээний уналтууд орж ирнэ. За хаалтын болохоос нэг сарын өмнөөс хавуулаад ерхдөө бол нэг юмэрхүү фомо боيو. За нэлийн хүмүүс энэ мэдээ болох шинжтэй байна. Одоо өсөлтөө орж ирэх магадлалтай байна гэдэг үднэс фомо виндэ өгдөг юм онгоогод. За тэн дээр л нэлийн өсөлтөө олоод. За ерхдөө хаалт ингээр бол sell the news бай. За угаас ойлгомжтой байсан.
сургаар өссөн. За мэдээгээр бол уналт дээр л орж магадгүй гэсэн. Нэг тиймэрхүү таамаглал байсан. Тэрнтэйг бас нэлээд хошуулаад ойлгочих бос боломжтой. За одоо ингээд харъвал энэ маань за нэг иймэрхүү pattern байгаан болов уу зурсан. Энэ trend line одоо шистэрч л байна. За яг энийг ингээд ашиг copy-д тавьчих. За ингээд харах юм бол за энд таз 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 за энэ шал энэ шал энэ шал энэ шал за тэгэхээр магадгүй энэ юм бол энэ шал за яг яг энэ цэг дээр бол нилийн сонирхолтой зэг хүсчлээ те булаж бутаа нүсэж гэн доороос ирсэн хүчтэй trend line шал ирж байгаа да дээр нь том support болоод байгаа цэгийнхаа бүс дээр ард ирсэн тэгэхээр ерөнхийдөө бол за 0.558 гэсэн төвшин дээр нилийн анхааруулжтай бүс юм байна. За эндээс магадгүй нөгөө нэг түрүүний ярьжсэн дээшээс тэр махалтай батарей маань доошоос тэрчих юм бол огцон мандал дэвлэлийн орж магадлалтай. За яг хэд бол дээшээс тэр батарей маань дээшээс тэрчих юм бол урд орж ирсэн ийм бүс төлхөн маань энэ дээр орж боломжтой гэж дүгүнж үзээд байна. За нэг иймэрхүү байдалтай бол байна. Ямар ч хэвсэн миний хувьд бол лонг арилж байгаа бол брик юм хийцэн. За энэ хэд бол UST доминансыг харж агаад ер хэд бол за хахуу хахгүй юу гэдэг нь нэлээ шийдэд явна гэсэн үг. Тэгэхээр айлх юм дээр свинг арилжаа бариад авчвал нэлээ амар байдаг учраас жоох свинг банктай явуулчихъя гэсэн бодол байга. За одоо харин юу руу орцгоо те? Алткойн руу орцгоо. За атом. Атом бол нэлээ амс дэжгүү зоон дээр байсан. За баг царгийн спотор бол худалдаа авалт бол хийсэн. За ингээд харуул энд таз, шал, шал, шал. За энд бол нэлээд сайн тааз болж исэн мөн эргээ спорт болж исэн сайн цаг дээрээс хариуллаад ерөнхийдөө өсөлтийн нэг том импульс үүсгэсэн. Эндээс хадаар correction хөдөлгөөн бол нэлээд дайжгүй явж гэн. За correction хөдөлгөөний татаа тарах юм бол дайжгүй дэшес зэрэг магадaltaй pattern юм. Энд бол цэвэрхэн үсэж хагаад дэшес сэтрэлтийн үйлгэн хараад ирсэн. Одоо хэдүүл юу ахих вэ? Энд баг цагийнхаа доовыг хараад дэшес төрчих юм бол ад бүтээр нүлэнэ гэсэн үг. За ихмет трейдерийн зааж сургаж ирсэн за өөрийнхөө сохиосон арилжааны оролт гэж хэлж болно. За адыг харах юм бол ерхдөө бол батарей нүслээ. Доогийн дэшегээ эвдүүллээ. За бүтэн кэмдл халаа дахиад доошоо үнэлтийн үлгэн орж ирлээ. За ингээд ажгүй сайхан булаж бүтээр нүсчих юм бол доороос риск энтри, струлед энтри. За нэг юм хүү байх хөдөлгөөнтэй байж болно. За магадгүй ад батарей нь маань хувраад за доо мэдээж ивдэх хэрэгтэй. Доо ивдлээ. Pull back хөдөлгөөн орж ирлээ. За урд болж исэн энэ таазыг эргээгээд шалгаад эндээсээ support авах юм бол дэш өсөлттэй үлгэ. Хүрэх боломжтой байна. Тэгэхээр ерөнхийдөө бол одоо ингэ авах юм бол эндээсээ л дэш өсөлттэй үлгэ орж суучих учраас дэшигээ айлж чадах авах боломжтой харагдаж байна гэсэн. За да. За атаг явд нилээ. Уналтын үлгэн орж ирсэн. За ихтэй ада бол айгүй хайцсангүй хоодлор бол нилээ. Ихтэй coin гэж явдаг. За одоо ингэ харах юм бол за мэдээж хайшул мэдээж уналтын үлгэн дээр байсан. За түүнээс өчнө мэдээж өсөлтөөл орж чаа. За энэ дэс бол нэгэн дэжгүй дэш стэр магадaltaй батэн үсцэн. Доо бол дэшиг эвдцэн. Одоо энэ яг ханжиж гэнэ үү? Ад бит нэг юм 4 цаг дээр үсчээ те. Булж тайна дэшестэрсэн доо өвдсөн нэг шаарл хоёр шаарл хангалаа дахиад цэвэрхэн булж битэн үсэж байна. За тэгэхээр энийг ийшээ дутаад за ингээд харуул хизээ худалдаа авах хөдөлгөөн байж болохгүй. За ихэр спот трейд хийж байгаа хүмүүс бол ерхэд бол аваад баг багаар аваад доллар кост эвэрэж хийгээд яваад байл дэжгүй. За одоо миний хувьд бол яг фьючер трейд хийх юм бол за энийг сэтрүүлээд энэ зүйл хийж болж байна. За гэхдээ энийг 4 цаг дээр хийж байгаа учраас сэтрүүлээ бас хамаагүй том стоп лосс тавьж болохгүй гэсэн үг. Бүрэн тавих юм бол за нилээ том хэмжээний стоп лоссыг бол тавьчиж дэше нилээ том өсөлтийн үлгэн харна гэсэн үг. За магадгүй те цэвэр магадлал учраас шууд хүлээж авахгүй байхыг хүсье. За магадгүй ингэж аруу дэр үл нэг иймэрхүү өсөлтийн том импульс үүсэх боломжтой гэж байна. За импульс үүсгэн, correction үүсгэн, импульс үүсгэн. За магадгүй эндээс импульс үүсгэх гэсэн ч боломжтой. Тэгэхээр ихэд батарейг сэтрүүлээд бол нэлээд ажиглалттай хөдөлгөөн. Нэлээд ажиглаж хагаад
орох хэсгээ шийднэ гэсэн. За дөвж. За дөвж бол за нэг юмэрхүү. За нэг юмэрхүү. Triangle маягтай. Юм үссэн. За энэ дэс харах юм бол энэ ингээд за том өсөлтийн дараа эндээс ингээд шал болсон. Энэ ингээд шал болоод спорт болж ирсэн. Дахиад энэ дэс шал болсон. Дээш эстерсэн, доо өвдсөн. За одоо эндээс нэг юмэрхүү. Нэг чанал дотор байгаа. Ингээд харуул. Энэ шал, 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 шал. Доош эстерсэн. Энд таад, дахиад энд таад. Доош унахтаа ингээд доороо спорт бариад байгаа. Тэр магадгүй энд ирэх юм бол бай өдгөн ороод энд дээрс нь. Магадгүй сэр, скол. Энэ хүртэл тип яавдаг ч. Иймэрхүү. Channel дээр байгаа юм дээр арилжааг бол ихэд бол доороос навлаа, дээр нь зарлаа, доороос навлаа, дээр нь зарлаа гэдэг юм яар. Day trade маягтай хийгээд байл та чүү байдаг. Тэгэхээр одоо ада дээр бол адаг нь. Дөвж дээр бол ихний таргет бол за нэг тик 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 8 ч юм уу те. Squall доошоо унах юм бол тик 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 7 гэсэн. Энэ хоёр бүсийн хооронд бол нэлээ явах хандлагатай бол байна. За мэдээж coin-уд мань дэш өсчих юм бол өсөлтийн үлгэн дагаад тик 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 8 руугаа өрөх магадлалтай. Харагчаа. Зарбичм үед. Зарбичм бол нэлээд сайн байгаа. За эндээс нөгөө хэдүүл энэ төрүүч ингээс ад дээр нь байна энэ тарагч. За том цагаараа дээш сэтдэг магадлалтай байна тийм ба. Дээш сэтэрсэн. За доов дээр шивдсэн. Дахиад буулж битээр нүссэн. Сэтрэлтэн дээр нь entry. За squall орсон risk entry хийх боломжтой байжээ. За ингээд харвал хэдүүлгийн сайт төрүүний за атом ада дээр ихэд гаргасан таамаглал импут таамаглалс тээ импут хөтлөн орж ирсэн correction орж ирсэн дараагийн импут хөтлөн орчих боломжтой байна. За мэдээж юм их том цагаар арилжаа хийж байгаа бол мэдээж том цагийн импут хөтлөн ороод ирсэн тохиолдолд бол нэлээд swing арилж байгаа байрчид бол дэжгүй одоо ингээд эндээс мэдээж арилжаанд орсон бол swing орсон одоо хүртэл нэлээд дэжгүй өндөр ашигтай явж байгаа боломжтой байжээ. За ихэд энэ дээр бол юм яг ад бүтэ нэг төгс чишээ бол энэ тарагдсан байна. За Solana дээр нэг жоохон арамсалтай арилжаа хийсэн. Энд дээр л та ингээд жоохон арамсалтай. За энэ дээр яг өөрийнхөө алдааг дүгнэх гэх юм бол. За энд бол мэдээж эрсдлийг арай баг байлгахыг хичээсэн. За энд таз, таз, таз. Ерхэд бас сэтрээд жижигхэн pullback хөдөлгөөн дээр нь орцсон. За тэгээд ерхэд миний үед хаана stop loss-ыг байрш болох вэ гэж бодсон. За тэгээд яг stop loss-ыг бол яг одоо ингээд арах юм бол энд том спорт байгаа тий. 3 чудаасаа шалгацсан. Дээрээ 3 удаа таас шалгаад батарей дэш стэрчсэн. За, энэ дээр бол стоп лоссыг бол 92-31 гэсэн түвшиндээр тавих хэрэгтэй байсан. За, яагаад гэвэл энэ том спорт зоноос доош стэрчих юм бол окей доош унчих юм байна. За, тэрнээс бусдаар бол ерхийдөө чиглэл бол дээшээгээ явах хандлагатай байна гэдэг нь ойлгож байгаа л та. Гэхдээ энэ дээр нэлээ харам андсан. Ингээд харвал ерхийдөө бол миний стоп лоссыг за окей инд ингээд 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 явчих учраас окей энэний доор л стоп лоссыг бол байшуулчих гэж бодсон. За ерхийдөө бол тэгээ хаш нилээ орсон цэгээс багц хэмжээний өсөлтөд орж ирээд буцаад унаад стоп лосс авахгүй нэг явсан юм. Ерхийдөө энэ вик дээр ахуулцаа гэсэн мөн новш ааш. За ерхийдөө нэг жоохон стоп лосс нэр гороосны болмаас нэг хайр арилж байгаа алцсан. За орсон цэгээс бол дэшегээ нэг 8 орчим хувь өсөлт. За энэ дээр фьючерсийн 20x leverage орсон хэд нэг юм ажгүй ашиг олох хэмжээний арилж байсан. Та нэг харамстай stop loss ахуулаад дууссан байгаа. За matic. За энэ хэд бол altcoin-ууд бол бүгдээрээ нэг юм их ажилхан дүр зурагтай байгаа гэж байна тий. Тэгэхээр энэ хэд бол студил нэх олон мас юм дээр явах шаардлагагүй юм аа шүү дээ. За бас нэг их channel байна да. Мат дээр бол. За дээрээ шалгаад, доороо шалгаад, дээрээ шалгаад, доороо шалгаад, дэше нэг breakout, доороо шалгасан, дахиад дээш шалгасан, дахиад доор шалгасан. За магадгүй энэ маань нэг ингэж хагаад доороо шалгах юм бол за дээрээ шалмах л та. За нэм шиг нэг sideway маягтай. Хөдөлгөөн л үргэлжлэж байна. За биткойны хувьд. Биткойны жижигхэн correction хөдөлгөөн орж ирэх юм бол за matic дээр энэ хөдөлгөөн бас дагаад ороод ирнэ гэсэн үг. Энэ хөдөлгөөн орж ирээд за доороос support аваад за тэгээд ингээд харьцуулах юм бол
биткойн маань дэжгүй болж байна уу чад. Дараасан дэжиг хөтлөн аваад ирэх юм бол за матик дээр эндээс support аваад дэжигээ 0.97 гэсэн төвшинлүүгээ явах боломжтой. За тэгэхээр яагаад биткойноор ингэж хана аваад байгаа вэ гэхээр мэдээж хамгийн том крипто asset хамгийн том нь биткойн байгаа учраас бүгд ерөнхийд бол за яг нарийн дахгүй ч гэсэн за ерөнхийдөө daily за weekly time дээр нь гаргаж байгаа хоёр график тавих юм бол ерөнхийдөө чиглэлийн үед яг адилхан явдаг учраас яг тэр онлайнхын үрэнд за чиглэлүүд адилхан явна гэсэн үгнээс нь хандаад хамт арилж байгаа. Биткойн дээр long нээчээд бус altcoin-ууд дээр short нээх юм бол бас сонирхолтой тийм. Яг хоо баг цагдэр ашигтай байж болно гэхдээ урт хугацаанд жоох swing арилж байгаа хэрэг ч юмс бол нэг чиглэл рүү адилхан position нээгээд яваад байл тэжгүй гэсэн. За ингэхэд бол ингээд дуусхай нэлээ урт хугаарлаа. Тэгээд сар шиндээ сайхан шинэлцгээгээрээ. Тэгээд мэдээж арилжаачгүй юм чинь нэг 20k гаар золох юм бол 20k нэмхэн бэлэгч гэдэг юм. Бас цагаан сараар нэлээ ашиг хийгэрэй гэж хүсээ. Тэгээд дараа жилдээ мэдээж бүгдэнд нь амжилт хүсье. За ингээд баяртай.